За наач яста сүртэй боо байна тий. Яг. Энэ боддог юм байгаа юм байна да энэ. Коносама. Коносама коничива. Коничива. Коносама. Я коносама ча такко байна. Я. Са коносама. Я. Коносама. За өнөөдөр чи 2022 оны 6 сарын 12-нд за эхлээд гэр бүлээрээ дүү оногийн дооёроо дүү оногийн ай сая юу юу гэсэн бай яа тэнд бас ирмүүнгээд мундаг залуу мундаг буута залуу байна. За ирмүүний аав шинэ байна. За бас мундаг буута хүм гараад ирлээ. Хоёр буута хүм гараад ирлээ. Yeah.